Хамгийн гоё нууц нь юу вэ гэхээр түрүүнийхээ халаасан халуун тосыг дээрээс нь хийж өгнө. Hi, happy Zoom babies. За, би одоо Хулангийн гал тогоонд ирсэн байна. Тэгээд Хуланг та нартай танилцуулахад болохоор миний орох дуртай, хайртай ресторан Pura Vida гийн үүсгэн байгуулагч байгаа. Тэгээд Хулан маань болохоор Instagram дээр гоё гоё хоолны recipe оруулдаг. Тэгээд та нар ороод үзээрэй. Тэгээд бас дуурайж хийгээд бас үзээрэй. Өнөөдөр бид хоёр болохоор өрөмийг сонгож аваад тэгээд хоёр өөр төрлийн dessert хийж байгаа. Тэгээд энэ бичлэг удахгүй Хулангийн маань Instagram дээр орох байх. Давхар давхар контент яваад шүү дээ. Өөрсдөө салат, тэгээд цэва. Гэхдээ гоё setup тай юм аа. Энэ гал тоог гэхдээ бүр таньдаг болчих. Харсаар байна. Хулангийн гал тогоо. Одоо яах юм, ингэ болчих шүү дээ. Жоохон ногоон санаа тавьчих юм. Жоохон нөгөө чимэглэх юм бэ? Аа, мэддэг юм уу? Ой, Хулангийн хийсэн хоолыг бид идэж байна. Бүдэн. Яа. Яадаг цэв лээ? Spicy цэв. Spicy. Миний хэсэг spicy болохоор. Гурилтай шүлмээс аймар гоё. Чи cranberry байна. Хушгахан байна. Хулангийн надад хийж өгсөн jam байна, хулан байна. Хоол ярьж байгаа орсон болоо. Өнөөдөр чинь зүгээр нөгөө нэг цэвэн хийлээ. Хайлмаг хийлээ. Хайлмаг хийлээ. Тэг миний гэц жоохон одоо юм болсон. Одоо Кико надаар сүүтэй цай чанаасан гинэ. 7 хоногтой цай уун гинэ. Ажлынхаа ядаргааг шууд тайлсан. Аа, тэгээ бид хоёр сая granola хийсэн. Тэгээд granola нь энд байна. Үнэр нь гоё ас. Аймар гоё үнэртэй. Cinnamon үнэртэй бүр идчихмээр санагдаад. За, 2 1 л явж. За, ингээд хайлмаг аймар хурдан болчихж байгаа зү. Чи энэс нэг Би Кикогийнхыг, Кико минийхийг. За, энэ миний өрөмхөн жигнэ. Чи бүр аймар нэр өгсөн байх юм тий. Энэ одоо миний. Тэгээд пока. Bye bye. Аймар хөөрхөн болсон за. Тэр нэр гоё. Энийг хөргөгчинд хийж байгаа. Яг тийм юм. За, одоо ингээд Pura Vida-гийн менюний зураг авалтын setup. So pretty. Ийм хөөрхөн декорнууд ашиглаж гоё гоё юмнууд хийж гин. Тэр охин надад тусалж гин. Энэ чинь ингэсэн юм шүү дээ. Say hi to Vloggy Vlog. Юу хийж байгаа юм бэ? Энэ хугарсан лав байна. Oh no. Энийг гэхдээ жоохон тайлуулаа. Тайлбарлаад наачиж болох юм. Энэ ажилтан охиныг. Чарчаад байна. Ус мусанд явах уу яах вэ? Би ходрыг. Юу штэ. Миний одоогийн байдлаар хамгийн дуртай хоол юм. Та хоёр энийг амсч үзээрэй, аймар гоё. Тийм үү? Энэ болж байна тийм. Их арчаал. Арчаал аш вэ. Юу аймар гоё зогч. Харин тийм нэг Манай интерьертэй аймар зохитой аймар шүү. Би юу? You love. Нэг л Тэр. За, энэ камер дээр бичээд авсан шүү. За за яриасгүй. Babe, say hi to my vlog. Манай үзгээд яаж болохгүй би заахгүй хичээгээ. Mic check. Гарныхаа гарандаа. Hi гэрээ. Оо хай. Юу хайшаар хүлээж. Аа. Ора hi. Hi. Гоё нөө. Камер авч авах. Хаа нана. Чи аавнаас наадах. Би нэг авах. Өнгө нь аймар гоё юм байна. Тийм шүү дээ. Вау, яг гоё 100. Энэ нэг юм ягаан Барби шиг охин. Barbie corner. За, Treasure Threads-ийн тэмүүгээ эсвэл юу ч хэлэх хэвтэй юм уу? Nomad-ын тэмүүгээ гэх юм уу? Тийм байхгүй. Try хийж гин. So Харагдаа нана. Мм. From the back. Oh my God. А тий, oh my God гэж react хийдэг. Yeah. Надад 5 сар байхгүй. Чи ямар гоё юм бэ? Камер хараал гэдэд юм уу? Үлэмжээ юу авсан хараа. Хэмжээний тэр цүнх нь ямар юм бэ? Үгүй тэр цүнх чи хэдий? Хэдэн би оноо. Cute. Энэ охин ингээ худалдагч байсан байт юм аа. Бүр юу ч болов. Сайн байна уу? Whoa, ямар Мм. Энд чи пура видэт чинь, тэнчээс пура видэт чинь. Гоё цамцаарай. Тэгэхээр гоё. Хэнийхээ? Түмэг яах. Тэр төрөөг л оруулмааргүй байгаа шүү. Энийг авлаа. Юсэл. Би бас нэг авлаа. Энийг гэхдээ ямар өмстэй өмсөх вэ? White. White. Ой, тэр цамц чинь. Яг Ингэ цамцтай юм уу? Төрөөг хайрлаарай. Йоо ёо. Сэрэ жоохон jealous. Хоёр нааш хоёр даа. Та хоёр хэн юм бэ? Хэн юм бэ? Танилцаж болох уу? Хоёр. Oh, wait, wait, wait. Би эхлээд үргэсэн шүү. Thousand. Three? Буруу буруу буруу. I want to steal. No. Three, two, Four. one. Тэр Look TV маань шинэчлэгдээд ийм гоё profile хэсэгтэй болсон мэлээ. Тэндээс өөрийнхөө ингээд profile ыг сонгоод ер нь бол Netflix-тэй адилхан гэр бүлээр үздэг аккаунт, чиний хувийн аккаунт ингээд өөр өөр ингэсэн аккаунттай болно гэсэн. Одоо жишээлбэл нэг ийм кино үзэхэд дараа нь энэтэй ижил төстэй ийм гоё кинонууд recommend хийдэг ч юм уу тий. Тэгээд ер нь бол Netflix-тэй нэлээд төстэй болсон бэлээ. Яг гэрийнхэнтэйгээ аккаунтаа хувааж хэрэглэдэг болвол яг ингээд үзчихсэн киногоо үргэлжлүүлж үзэх ч юм уу ингээд яг өөрийнхөө profile тай болно гэсэн үг. Look TV-гээ update хийгээд тэгээд password аа солиод энэ хувилбарыг татаж аваарай. Update your Look TV. Аймар happy boy нисэж байгаа гэсэн чи дунд нэг happy. Гоё юм аа. Болох юм шиг байгаа чи. Шууд playtime-ийн уур амьсгал орчлоо. Тэр юм бодолтой ирсэн. Энэ охин нислээ. Шууд. Энэ хавьч чинь нөгөө нэг Hi vlog. Өнөөдөр Буянт ухаан дээр ирсэн байна. Бид нар бас нэг зургийн ажил дээр хамт ажиллах болоод тэгээ миний vlogger одоо зочин маань одоо харуул л дээ. Үгүй. За, харуулж. Одоо шилгүй байж байгаа зүг үү? Tommy. Манай такси ирээд ирсэн. Анхаас влог хийх юм бэ? Аа. Ингээд аль болох хурдан бүгдээрээ яг тэгээд ерөнхий зохиол нь болохоор дэлхийд бүгдээрээ ингээд Европ руу нисээд янз янзын наадам. За, бэлэн үү? Яах юм? Та хоёр яах юм? Ямар поз авах юм? Тийм. Хоёлаа бас юу гэж тайлбарлаж байгаа. Бид эзэнсэн TVC. Тэгээ Playtime-ийн албан ёсны TVC-ийн рекламанд орж байна. Тэгээ Playtime-ийн том тайзан дээр гарна гэсэн дэлгэцэн дээр. Тэгээ том дэлгэцэн дээр уулзцгаая. За, сайн байцгаана уу? Сар шинээр сайхан шинэлцгээж байна уу? Hey. Hi vlog. Hi vlog. Сайн байцгаана уу? За, ингээд манай шугаалга. Сайн байна уу та? Оо. Wow. Одоо. First. I want to munch on something first. City. 투로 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 투로. Би зураг авалтныхаа мейкаптай хөл бөмбөн үзэж байна. Одоо зүгээр аймар гоё цаг агаартай болохоор гадаа. Шотлоод би найзуудтайгаа үзэх дуртай. Ямар аймар биетэй юм бэ? Аа. Хоёр зориулсан шүү. Бас үзье. За, баярлалаа.